За, сайн бацхан уу? Та бүхэнд намрын сайхан налгар өдрийн мэндийг хүргье. Аль хэдийн сайхан намр болсон бай. Тэгээ би өнөөдрөөс одоо лагар дээр ирээд байж гээ. Ойрд бас хотод одоо уран бүтээлийн тоглолттой байсан учраас ойр лагар дээр ирж амжаагүй. Ер нь одоо тэгээд өвлийнхөө бэлтгэлийг хангана. Тэгээд нодлон чинь бас одоо бас би чинь жоохон дуршлахгүйтаад ус мусаа юулахгүй хотроо ороод тэгээд өвөл бас зарим өмнөд бас хөлдсөн. Тэгээд энэ жил бол нэлээд дуршлагдсан. Тэгээд мэдээж одоо айлын аятай тухтай сайхан амьдрахад бол орон байр тэр дундаа лагар гэдэг бол өнөөдөр нь утаа үнэртэй байгаа нөхцөл бол хамгийн гол одоо бас хаяа нэг агаар салхинд гарч одоо бас өр хөвгтүүдтэйгээ гэр бүлэрээ байх зүйл бол одоо лагар шүүд. Тийм учраас лагараа бас энэ жил лагар дээр нэлээ их анхаарч байгаа. Өвөл бас одоо энэ Улаанбаатар хот утаа үнэртэй байх үеэр бас лагар дээр ирэх үднээс лагарын байшинд одоо халаалт байрлуулж зориулж байгаа. Тэгээ ингээд судлаа л да. Халаалтаа ер нь хаана ямар компани ер нь сайн хийж байгаа лагарын байшин гэж судлаад нэлээд судллаа. Тэгээд Атмор гэж компани байна. Атмор компани бол олон жилийн дуршлагтай халаалт энэ усны сувг шууд одоо бүхэл төрлөөр ялангуяа одоо энэ лагарын байшинтай хайлууд бол бүх төрлийн үйлчлэгээнд хийж байгаа мундаг дуршлагтай компани бол Атморын юм байна. Тэгээд Атмор компанитай холбогдсон тэгээд ингээд лагарын байшинд Атморын халаалтыг суулгахаар болсон байгаа. Удахгүй одоо манайд бас хүрээд ирнэ гэсэн ингээд бүгдээрээ хамтдаа харцгааж. За сайн байна уу? За давтай. Манай давтай морилцгаа. За. За сайхан амарч байна уу? Сайхан. Ажлаа сайн уу? За хойлоо сайн яриадсан уу? Оо за за за. Алдар юм бэлээ? Өгөөмөр. Өгөөмөр. За за за. За ажлууд их байна уу? Оо зөндөө их байна уу? Ажил ихтэй намар шат ер нь хүмүүс их л хэлэж байна. Намар болохоор зэрэг юу яадаг байх нэрэ те нэг айлууд өвлийнхөө бэлтгэлийг хангаж. Өвлийнхөө бэлтгэлийг хангаж тэрэндээ зориуллаа ер нь намар л тийм байх. Хэлэж байна. Хэлэх байх те одоо хоёр орон сууцтай айлууд те. Тийм байна. Атмор гэж зөв технологи хязгааргүй энерги гэж байгаа юм те. Байгуулга өрөө. Тийм байгуулга өрөө. Манайх чинь байгуулгада 16 жил хийж байна. Аа за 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 за. За миний сонирхсон зүйл бол нөгөө халаалт байгаа даа шүү дээ. Халаалтаас гадна бас өөр бас юмнууд байгаа шүү Атмор компани те хийл үйл ажиллагаа. Одоо ер нь амны орон сууцны жижиг аж ахуйн нэгжүүдийн нэг төвийн шугамд тологдох боломжгүй айлрхүүд юм. Би таасан цахилгаан халаалт, бохирсны систем, тэгээ цэвэр ус энийг нэг иж бүрэн цогцоор нэг компани хат. Аа, бохир усны систем гэхэлээш одоо нэг 0 одоо бойлор мойлор одоо бүх гадна дотор цэвэр бохир усны систем гэж энэ байрны ашигл болгоно. Тийм болгоно гэсэн үг байх тийм. Аа, за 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 окей. За тэгээд өнөөдөр бас маад ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Атморынхондоо Атмор гэдэг ч одоо брэнд болчих ч тийм бас ялч Монголын юм бол нэг номерын компани болсон. За ахнарын алдар юм бэлээ. Гүр хэрэгч. Гүр хэрэгч. Аа, алтан гэрэл. За, хэдэн жил ажиллаж байгаа Атморт? Оо, би 2 жил болж байна. За. Би 5 жил. Оо, за за за. Дорсогтой болоод ирсэн юм. За, бүгд нэг манахаар харцгаах уу? За. Тэгэхэд ирж үзэж бүх юмудаа харчаад тэгжгаад одоо хэмжилт юмнуудээс энэ дараа юм үлдээ хийгээд одоо цаанаасаа инженер мэнд тооцоогоо гаргаад тийм тийм морно гэсэн зураг хэвчлээ гаргаад тэрнийхэн дагуу биднес үсрэлтэй байна л гэсэн. Бас их нарийн ажил байдаг юм шүү, тэ. За тэг манахтай айлах юм бас зөндөө олон хувийн орон сууц тайлууд одоо бас өвөл болох гээд халаалтаа хаагур хийлэхүүгээд одоо чи бас сонголт хийх нэг гэдэг чи бас төвхтөө юм шүү. Зөндөө л олон компани байхаа тэгэл одоо интернетээ судална тэгээд хүмүүсээс мэдээлэл авна. Хэвчлэгтээ юу яд юм бэ? Нэг найз нөхдөөс хүмүүс чинь их асуудаг. Танах хаал хаагур хэл гэсэн юу болж байна? Хэр юм байна энэ дэр гэхэл их. Тэгж их юмуд орж ирдэг юм лээ. Миний хувьд ч гэсэн тэгээд бас өнөөдөр Атморыг сонгосон. Бодохгүй гоё юм аа. Тэгээд ажилтаа өдөр авцгаа. Заавчлаа. Зөвхөн болохоор яг хуу энэ нөгөө шахад огсрагддаг манай өөртөө зөвх байхгүй яг инженерүүд хэлсэн. Энэ Монгол инженерүүд яг одоо ийм юм бүтцтэй яг ийм зөвх юм нэ гэж яг Атмор зөвх даваа тал нь тийм байгаа. Тэр нөгөө шуми алдагдал буюу нөгөө цахилгааны хилбэлцэлтэй асуудлыг ер нь аюул сайн шийдсэн зөв. А евро стандартын зөвхөн ч өөртөө яг тэр тал дээр нэг жоохон асуудалтай учраас унаад идэх байхгүй тогн хилбэлцээд унаад энэ тохиолдолд
угаасаа нөгөө олон улсын Евросын нарчны зохноос чинь тийм тогны хэлбэрцэл гэдэг юм яг ерөөсө тооцоолоогүй анхаасаа хийгдсэн гэдэг юм байна. Одоо хамгийн гол юм чинь нэг төлбөр мөлбөр нь одоо сард одоо нөгөө хэд гар үгэл хүмүүс хамгийн их асуудаг юм байна шүү дээ. Цахилгааны төлбөр болохоор ерөөхдөө таны башаа одоо дулаана хэр сайн барьж байна? А эргээд 100 нь өөрөө температур мэдрэгчтэй учраас яг тэр хугацаанд амарч хугацаанд ажиллаад амраа явчихна гэсэн үг. Төлбөр амар юм шүү дээ. Дулаан алдагдал тэрвээ бага байх тусмаа л одоо энэ бол өөрөөгөө амраагаал үн төлбөр бол бага гарна л гэсэн үг байна шүү дээ. Тийм, ер нь цахилгааны төлбөр бага гард. Энэ өөр дээр бас хөлдөлтийн эсрэг гом юм гэж байгаа. Тэр та хоол бүр ажиллаар явла тий хэд хоног гэртээ байхгүй байла тохиолдолд заавал хөлдөлтийн эсрэг гом дээр тавьчихар энэ өөрөө нэг за 1.5 хэлбэртаар орчны температур 5 градусаар л барьж гэнэ гэсэн. Тэг градус хөлдөхгүй тий. Тэг градус хүрэхээр юм хөлддөг. Тэгэхээр нэг 5-10 градусын хооронд нөгөө байшингад дулахан байлгаж чад. А бас нэг эрсэлэн та тохиргоогоо хийхгүй одоо явцсан байлаа гэхэд тог тасраад ирэнгуутаа энэ шууд хөлдөлтөө стресс гомлоо шилжиж байгаа шээ та. За энэ бол хөр том юм байна тий. Протерм гэдэг нь ерөөхдөө энэ 3 найтай айлууд айгүй хэргэлдэг. Манайд худалдаанд гараад 13-4 жил болсон. Яг энэний давуу тал нь юу гэхээр евро стандартын тэм сайн чанарын үйлдвэрээс ирж байгаа. Яг энэ Protein brand-ээс ирж байгаа учраас энэ чанар нь бол аягүй сайн. Манайд одоо ашиглалтын хугацааг 10-аас дээш жил гэж тодорхойлж байгаа ганц зүйл байхгүй. Одоогөр өдөрцөн гэх нэг чирэггүй. За манайд бол яг энэ тохирох юм байна. 12 кВт тий. За тэгэд чинь энэ гэр хонгод үзүүлэнгийн одоо танах чинь одоо чинь Атмор компани чинь ер нь бол одоо нэг халуун утаа ус тэгээд өөрчлөн юу болээ? А ер нь бол хэрэглээний халуун усны одоо шийдлүүд байгаа. Агшин зургийн саллагч буюу эзлэхүний байлуур. А тэгээд манай дээр болохоор одоо энэ поли шугам бас тий. Полифосфат а манайх болохоор халаалт бохир цэвэр цогцоор шийдвэр чинь а давхар бүтээгдэхүүнүүд дагалтж байна. Яг энэ өөрөө болохоор бүтээгдэхүүнүүдийн шоурум эндээс нэг шууд худалдаа явагддаг өөрөө байгаа. Тэгэхээр энэ болохоор агшин зур ус салагчуд халаагч нар байгаа. Энэ ямар нөхцөлд хэрэгтэй юм бэ гэхээр одоо ерөөсөө хэрэглээний халуун ус байхгүй бүх газар хэрэглэх боломжтой төхөөрөмж хайхгүй. Төхөөрөмж агшин зур гэхэл маш хурдан хугацаанд дамжаад өнгөрөхтэй л халааж гэнэ гэсэн үг. Тийм, урсаад өнгөрөхтэй л хаална гэсэн үг. Аа тэгээд агшин зур ус салагч нь өөрөө дотроо бас нөгөө төрлөвчтэй байдаг хайхгүй. 5 7 12 гэх мэтчлээ. Та хэрэглэх ус хэрэглэдгээс хамаарат хүчин чадлын дэше өсөөд явах боломжтой. За эзлэхүний бойлор гэж байгаа манай дээр эзлэхүний бойлор нь болохоор зэвэрдгүү гангаар хэгддэг. А дотроо анодын гурстай, анод катод гэдэг нь болохоор нөгөө нэг ерөөдөө нөгөө хатуулын эрдэс байцыг төхөөрөмжөнд нь наалдуулахгүй гэсэн зорилготой. Тэн нь мөнгөн бүрхүүлтэй гэх мэтчлэн. Энийг бас ашиглалтын хугацаа нь 10-аас дээш жил гэж үзэж байгаа. Тэгэхээр та нэг авах юм бол 10-аас дээш жил одоо хэрэглээндээ хангалттай хэрэглээд ашиглаж чана гэсэн. Одоо нөгөө юунууд юу байгаад одоо нөгөө сувг нөгөө хоолойнууд гэж жоох юм байна шүү дээ тий одоо нөгөө пар дамжуулах нөгөө хоолой гэдэг тий. За энийг болохоор яг ерөөхдөө инженерүүд маш нарийн тодорхойлох байх. Би болохоор яг инженерийн биш болохоор гэхдээ манай дээр болохоор яг ийм шоум хоолой бохирын системийн хувьд бол ийм хоолойнууд хэрэглэдэг. Эдгэр нь болохоор аюу маш сайн чанарын гаднах бохирын хоолойнууд ерөөхдөө эдгэр нь болохоор дотор сан буюу бас нөгөө дулаалгатай сан гэж явж байгаа. Тэгээд эдгэр нь болохоор 230 градусын халуунд хайлуулж хагаад наадаг тийм сангийн өсрүүлэлтүүд учраас чанарын хувьд аюу сайн. За тэгвэл бид хоёр одоо энэ инженерүүдтэйгээ ярилцсаад одоо яг эндээс үзүүлэлтнэрээс юмудаа болоод сонгох юм байна. Ерөнхийдөө ирээд бол хэмжилттэй хийцэн байгаа. Тэгээд хэмжилттэй хийгээд бүх нөө зураг төсөл юмнууд нь гарцсан байж байгаа. Одоо эндээс харин одоо инженертэйгээ бид хоёр хамт байж байгаа одоо ямар шугам хоолой байх вэ? Одоо 100 маань үлдвэл мэдээж тэр юм шиг байна. Ингээд сонгох юм шиг байна те. Тийм байна. За. Та өөрч тохирох бүтээгдэхүүнээ бас 50 дахь бүтээгдэхүүнүүдээ сонгоод авчих хэрэгтэй. Тийм байна. За окей. За одоо бид хоёрын ажил бол хоёлаа гэрээ зурх ажил тань байлээ. За. За. За өнөөдөр бол маш чухал өдөр. Яг л өнөөдөр одоо
манай атморынхаа ерн өчтөр бид нэр бас одоо офс дээр очиж бас дахиж инженерүүдтэйгээ ярилцаад нөгөө бараа материалуудаа гэх зүйл юу гэх зүйл ээж нөгөө пар одоо нөгөө шугам хоол инженерийн шийдлээ аа тий. Тэгээ бид нэр одоо өчтөр бол офс дээр очиж атморынхонтойгоо уулзаад дахиж уулзаад инженерийн шийдлээ бол бид нар гаргасан байгаа. Одоо бүхнүүдөө сонгоцсон байгаа. Өнөөдөр хамгийн чухал өдөр одоо жинхэнэ гол ажил мал өнөөдөр бол өрнөн. Энэ бол одоо парнуудаа суйрлуулах үндсэн ажлууд маань одоо явагданаа. Тэг манайхаа бас орж ирж байгаа шиг байна. Портер төврэг ачаа ирж байна. Өчтөр бас нэлээд бид нар бас зөвлөлдсөн байгаа. Яг юу байх вэ? Инженерийн шийдэл бас их чухал юм байна. Маш их олон юм шатараалсан юм ажлууд үргэлжилдэг. За сайн бацхан уу. За. За ажлын амжилт өрөөд ирсэн үү? Тий. За. За сайн ах. Сайн. Би ч одоо өнөөдөр таадаг одоо ирэх ястай гэдэг өнөөдөр өглөөнөөс баг өчгөр чи одоо баг нойргүй хонлоо шүү дээ. Маргаасаас эхлээл гоё одоо жиг ажлууд үргэлжилнэ гэд. Энэ өвөл бол одоо утаа өнөрөө сол жинкээ одоо сайхан гоё. Лагрынхаа байшин дээр энэ өвөл бол өвөлжнө. Тэгээ одоо мэдээж яг нэг энэ маш олон юм бас компаниуд байгаа шүү дээ. Тийм үстэ магадгүй. Миний бол бас нэлийг судалсны үндсэн дээр бол би бол яалтчгүй атмар бол нэг номер юм байна гэж би бол бодсон учраас ингээд эднээтээ бас хамтарч байгаа. Тэгээ одоо бааша маань удахгүй маш гоё дулаахан болно. Мэдээж одоо айл гэр бол ан саргалтай ая тухтай амьдрахад хамгийн гол зүйл бол тийм ээ тав тухтай байдал гол байдаг шүү дээ. За энэ бол яг манай байшингийн план зургийг бүр ингээд гаргацсан байна ингээд. Бүх юм нь ингээд нарийн тооцоолт ийм бургуй ингэж явдаг. Төлөвлөгөө гэдэг бол хамгийн чухал хэрэг. Бүх юм бол тооцоолын дагуу явнаа. Сэтгэл хөдлөлөөр явахгүй аа. Тооцоолын дагуу, инженерийн шийдлийн дагуу явнаа гэж. Одоо ерөнхийдөө яг үндсэн барьттоор яг ямар дараалалар явд юм бэ? Одоо ингээд за мэдээж бол яг эхлээд төрөний шиг одоо бид нар яваасан шээ. Нэг хэмжилтэй шийдэл гаргасан. Тэгээд чинь дээд юу байдж штэ одоо хүмүүстээ уулзаад газар дээр нь очиж үзнэ. План зураг мөр гаргаад үн төсөө батна. За тэгээд төсөв тохиролцох юм бол ажил эхлэх гэсэн хэрэг байна. Аа тэгээд материалаа авчраад буулгаад одоо эхний эжэнд бол ингээд чангалгаануудаа хийгэн парн дээр холболтууд байдаг хэвхэ. Тэгээд парнуудаас хандан суйрлуулна. Дараа нь тий. Аа тэгээд суйрлуулсныхаа дараа нь холбох шугам хоолоонуудаа ингээд өгсөрч эхэлдэг хэвхэ. Тэгээд шугам хоолоонуудаа партаага холбочоод хамгийн сүүлд нь цахилгаан зохиос суйрлуулна. Системтэйгээ хаалтдаг гэсэн. Тэгэл тасаалтаа дүүргэлтэй шахаар хийглээ. Тэгэл зуухан ажиллаж зогсоолт. Манай атморынхан маань одоо ерөөхдөө баг дуусах тийшээ төгсөж байна. Би одоо бас өнөөдөр яг ажиллаж яж хатнаас ирлээ. Тэгээд бидэндээ ажиллаж байгаа улсуудаа сайхан лагарын гарын сайхан баяртай цагаа хийж өгнө. За хүсэг хүлээсэн мөч ирж байна. За дагийн хамгийн анхны зуух салт. Одоо зуух гэж энийг хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Цахилгаан зуухаа одоо ингээд асааж гээ. Юу болоод байна? Тосол. Энийг сэнс эргээд байгаа шүү дээ. Тий. Эргэлдээд байгаа. Энэ нь нотоос энэ дотор шугамны нотоос багхгүй юм. Одоо парны шугам усаа эргүүлдэг. Аа. Тэр нотоос ажиллахаар байна. Аа. Одоо нэхэндээ нөгөө нэг шугаад бач нэг хийлтэй юм. Энд тэр канистртаа тэр нэг юм ингээд байж байгаа яа гэвэл энэ ч одоо яг хөтлөө за чи энэ цахилгаан зурч нь одоо ийм 1-с 3 гэсэн юм даралтанд ажилладаг байхгүй тийм л нь 3 тэгээ доотлол нь 1-с 3 та даралтанд тэгэхээр энэ нацаа чи нэг даралт өсгөх гэж байгаа байхгүй ойролцоогоор 128 ватт ингээд 1.5 ватт мэсвэр юм даралт өсгөх гэж байна
Тэгээ хэрвээ энэ ингээд систем чинь ингээд дундрах ч юм уу даралт тогсох юм бол энэ нацаас чинь ингээд автоматар энэ тасаадлыг шахаж өгч даралтыг нэг хэв юм байх гэсэн хэрэг. Аа тийм. Тэгээд одоо жишээлбэл 16 градус гэж байгаа чи одоо энэ халаад гарч байгаа усны температур гэсэн юм дээр. Одоо бодохгүй энэ ингээд 17 18 градус одоо хідээр тавьсан байна. 60 хүртэл хална гэсэн хэрэг байна. Одоо ингээд 60 хүртэл халах тийм. Дээшээгээ бол энэ чинь бүр 80 өнгө хөрөнгө гэсэн хэрэг байна шүү дээ. Тэгээд одоо л яхад хэлээ 60-аар тохирох. 60 ахт болно шүү дээ. Тэгэхээр өдрийг оомж. За, хотроо өдрийг орохоор бол яа нэг лээ. Хотроо өдрийг орохоорох юм бол энийг 10 дор тавьчаал тэрийгээр тохируулж байгаа. Тий, одоо энэ энийг л орох шаардлагагүй. Тий, одоо энэ өрөөний температур одоо 11 градус байна. Аха. Тэгэнгүүт одоо би энэ 24 градус дээр унтлахаар энэ өрөөний температур гэж байгаа байхгүй. Энэ аяндаа ингээд 11-ээс одоо байшин дулаан болоо халангуут. Одоо 24 болохоор энэ 100 унтлахсан тал гэсэн. Тэгээд одоо та хот руу ингээ явахтаа ингээ юу ачна гэсэн байхгүй. Энэ өрөөний гараас 24 гэдгээ нэг 10 маруун гараас ч юм уу бүх юм чинь хөлдчихөөргөө гэдэг чинь нэг 10 гараас мараацаа. Ингээл төрүүлээ авчихсан гэсэн. За ингээд үнэхээр сайхан байна. Жаргалтай гэр бүлийн нууц бол атмор. Тэгээд лагархын машинд одоо өвлийн өвөлдөө одоо бас амьны орон сууцтай уус байх юм бол атморыг сонгороо гэж би бас зөвлөх гэж байна. Яагдаг бол одоо Улаанбаатар хот энэ их утаа авны араас одоо өвлийн цагаар тийм ээ бас нэг 7 өнөгтөө хүүхдүүдийн хачин сургуулийн амралтаар хагас бүтэн сониар ч юм уу утаанаас цухтаж лагартаа ярьж байхад бол бас энэ дулаан байх, догтой байх бол хамгийн гол зүйл үү тэгээд бас лагархаа одоо юм хуу амьдны орон сууцтай тав хүн халаал тавилахор бол атморыг сонгороо гэж тав хүн зөвлөх байна. За ингээд үндсэндээ дууссан байна. Бид нэг ингээд гэртэ пара суурилуудаа дууслаа. Эхнээсээ халаад эхэлсэн байна. 100 мөн одоо яг сайхан ажиллаж байна. Энэ мөн одоо нэмэгдээд 60 болох хэрэгтэй гэж байгаа шүү дээ, тийм ээ. 60 болох хэрэгтэй гэж байгаа. Тэгээд мэдээж айл гэр бол одоо ая тухтай сайхан амьдрахад ялангуяа одоо бас амьны ойрын суудлаа бүгдээрээ тав тухтай дулаахан өвлийн цагт, тийм ээ. Утаа унараас сайхан байхд бол одоо дулаан байвал мянгаллаа. Тэгээд манай гэрийг мань өнөөдөр бас ийм гоё олгож ирсэн. Та бүхэнд маш их баярлаа. Атморынхыг баярлаа. За олон айлд бас дандаа гоё юм илч энерги бэлгэлж байгаарэ. Манай атмарын өрөөч нь юу лээ? Зөв технологи хэлгаар энерги өрөөтэй байна шүү, тийм ээ. За тэгээ та гуравтаа бас би бяцхан гарын бэлэг бэлдсэн байгаа. За ингээд аз жаргал өссөн өрөө. За. Манай гэрээ хайлгаж өгсөн маш их баярлаа. За баярлаа. За ингээд та бүхэн хэрвээ ямар нэгэн сонголт хийх гээд бас эргэлзэж байгаа бол ямар ч эргэлзээгүйгээр бодохгүйгээр атморыг сонгороо гэж та бүхнээс уриалгах байна. Жаргалтай гэр бүлийн нууц болоод атмор та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье. Сайхан дулаахан байшаа.